Ирхэм үзэгчдээ таны сонголт хэтрүүлэг баруун дөрвөн замаас ганда үсэх зам дагуул байрлах гарт манлай эмнэлэг дээрээс үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. Ингээд тус эмнэлгийн дэлгэрэнгүй мэдээлэлтэй одоо танилцъя. Гарт манлай эмнэлэг нь 1998 оноос эхлэн эрэгтэйчүүдийн өвчин судлалаар дагнан үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд 3D, 4D-ийн хөгжлөгөөр жирэмсэн эрчүүд, дотор эрэгтэн мэдрэл зүрх судасны өвчин гоншилж, эмчилгээ хийхээс гадна амлалтороор болон хэрдэн эмчлүүлж байгаа өөрчлөлгчтэй Европ эмчилгээг уламжлалт барай засалтай хавсруулан хийдэг билээ. Мөн эрэгтэйчүүдийн үзлэг оншлохоо эмчилгээ мессажлбаруудыг мэрэгжлийн эмчилгээгээрээ онцлог давуу талтай. Үүнд хөвч таслах, хордон дур тавилтыг эмчлэх мэдрэл таслах хагалгаа, гадны биет авах, төрөө булчирхан өрөвсөл, эрэгтний хэмжээ томруулах зэрэг мэс ажилбаруудыг хийж үйлчилж байна. Хүний эрэгтнүүдийн аль нэг нь хямралд ороход бэлгийн ажиллагааны хэвийн байдал алдагддаг. Энэ нь бидний ярьж байгаасаар бэлгийн сулрал юм аа. Бэлгийн сулралын суурь шалтгааныг нь олж, хамгийн гол нь мэрэгжлийн эрэгтэйчүүдийн эмчид хандаж, эртхэн оншилж илрүүлснээр бүрэн эмчлэгдэх боломжтой. Тэгвэл гард манлай эмнэлгийн хамт олон эдгээр асуудлыг шийдвэрлэхүүднээс лабораторийн шинжилгээ болон эмчилгээнд дэдлгүй анхаарч, сүүлийн үеийн тоног төхөөрөмж бүхий нэг дор бүрэн шинжилгээ хийгддэг PCR аппаратаар бичил нэм болон арчтсаар үрийн шингэнээс авах бэлгийн 11 төрлийн халдварыг нэг дор илрүүлэх молекул биологийн нарийн шинжилгээ, эрэгтэйчүүдийн дур тавилтын зэргийг тодорхойлох болон эмгэг оншлох аппарат, шарлагын аппарат, төрөө булчирхан хавдрыг эрт илрүүлэх, мөн эрэгтэйчүүдийн гормон буюу цусан дах дайврыг тодорхойлох зэрэг шинжилгээнүүдийг хийж үйлчилж байна. Хэрвээ та бэлгийн амьдралдаа сэтгэл хангалуун бус, танд ямар нэгэн зовирууд илэрч байгаа бол гард манлай эмнэлгийг зориорой. Бид танд мэрэгжлийн өндөр түвшинд чанартай эмчилгээ үйлчилгээг хүргэсээрээ холно. Хаягийг дахин дуулгая. Баруун дөрвөн замаас Түүхэн хандан руу өсөх зам дагуу гард манлай эмнэлэг байрлаж байна.